Самтаануу та бүхэнд энэ өдрийн миньд хургий Ц-гүм эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр та бүхэнд нэгэн солонгос тэмхтэ тохиолдсон хэргийн талаар ярьж өгөх болно. Мис Уг хэмхтэ 1965 онд солонгос төрж, ээж нь баг баختнаас урсан бол аав нь ганцаараа огноо өсөхөд хизүү байсан учраас хамаатныхаа руугаа очно явуулдаг. Тэндээ мис Уг яг л гэргийн үчилчлэгч амьддаг гэсэн гжилж болно. Хэцэлдээ ч анхаарч чадаагүйгээс гадна гэр бүлийн хүмүүжлэлгүйсч 1987 онд Мисүг шөнийн 2 цагийн үед нэгэн Америк залуутай уулздаг. Тэр залууг Энди гэдэг бөгөөд Солонгост байрладаг Америкийн нэгэн цэргвэжээ. Энди Мисүгтээ анх уулзаад сайхан сэтгэлтэй өгөөмөр хүн мэнэ гэж бодоод тэр дөрөө дурласан. Ингээд Америк явта заавал чамаг авч явчих хөлн би чамд амлж гин гэж хэлсэн байна. Тэд жил гаруун үерхэж байгад 1988 оны 2 сард Америк руу буцхаар олсон. Энди замлалтаа би илүүлж өөрийн төрлөх хот болох Elinoy's Mujin Blooming Tone руу явуу. Ингээд Энди мисүг 2 тэр жилийн 3 сард хурмааж, 8 сар, сар тохонтой олж түндэ Мишель гэдэг нэр өгсөн байна. Эн гэр бүл маш аз жаргалтай амьдарч исэн. Гэхдээ гаднаас нь өнөндөө тэдний харилцаа мөнгнөөс олоод тээм сайн байгаагүй. Энди мөнгсөө уултгүйс учраас мисүгс танхүүгээ ихд хэцүү ийжээ. Энди санхугаа зөвхөн өөрөө зохицуулдаг гэсэн бөгөөд хизээч мизүгийг мөнгөнд гар урхийг зөвшөөрдөггүй. Тэр үед Энди бүтэн цагийн 2 ажил зэрэг хийж 7 өнөгтөө 80 цаг ажилладаг. Гэвч амдирдлан сайжтөхгүй лейла. Харин мизүг нэгэн штранд ажиллаж ханд ажилладаг гэсэн залуу тавау ирхэж бүтэн нэг сар гертэй жирэлгүү хүүхтэй хаяад явжээ. Энди энэ үед өдэ, за ингэж амжилт болохгүй байно. Одоо хангалттай салцгаагээд 1998 онд тэд альбы усар салсан. Мисүгийн үйт 33 настай. Тэрээр салаад 10 настай охинөөлдгээд шууд нууз амаргийнхаа гэрлүү явжээ. Түүний нууз амаргийг Бертун Макнил гэдэг бөгөөд тухайн үед 38 настай байсан. Бертун 3 настай охинтой. За энэ охины каранга хамттай амьдрахаар уулсан. Гэтэл 1998 оны 6 сард 3 настай охин үн, шүндүнд орн дээрээ үндц чаад насорч. Харин буруутныг өөр гадны хүн биш, аав, эртнэн нь олж хүрдэг. Эртнийг барьжжилж дараа жилэн түнд 100 жилийн хойрх ялгдаг. Ингээд мисүг маш их цочордож хэцүү байдалтай байсан ч удалгүй дуудлагын төвд орчлуулах шаардлагатай болчээ. Англи хэлнээ солонгос хэл рүү орчуулах эдгэ гэсвük. Энд мисүгтэй адилхан ажил хийдэг хэд хэдэн хүн хэд хэд байсан. Тэдний дунд хят дуудж байсан. Төүний нэрийг даун гэдэг бөгөөд докторийн зэрэг хамгаалахаар сурчсэн ч сургалтын төлбөр хэрэгтэй эс учраас хагас цагаар тэнд арбай хийдэгсэн. Мисүг солонгос хэлний орчуулга хийж, даун хятад хэлний орчуулга хийдэгсэн бөгөөд адилхан ааз хүмүүс учраас bébи би нэгэн сонирхож өөрсдийн орны соёлын талаар ярилцдаг болчихсон. Ингээд нэ нэг өдөр хамтдаа ааз ресторан болдож албыас ороо иргэсэн байна. 2003 он буюу салнасаа 5 жилийн дараа даунтэ дахин гэрлсэн. Тэр айлын ганц хүү байсан бөгөөд тэр үед ээжтэйгээ амьдэрдэг гэжээ. Давны ээжийг Linda гэдэг. Тэрээр мөнгө хураахаар Америкт нүүж ирээд нөхрөөсөө салсан. Ингээд ээж нь ганцаараа болсон болохоор давн ээжигээ маш их халамжилж, өдөрт дөрвөөс тав удаа залхаж, ээжэ юу ийж вэ? Хоолоо идсэн үү? Өнөөдөр гадуур гарсан уу? Хинтээ уулцсан бай гихмээр яардаг, маш тут найрсаатай байлаа. За, ингээд Миссуугийн хатам ээж болох Linda-г танилцуулъя. Тэрээр 1941 он төрсэн. Миссууг давн хоёрыг гэрлэх үед Linda 62 настай ээж. Америкт 20 гаруй жил амьдарсан бөгөөд тэнд амьдардаг хятад дундаа аль хэдийн амьхтэ цагаачлалын газар орчуулагч хийдэг баснаас гадна бусад хятад хүмүүст ажилд орох, байр авах гихмэд ууюудад орчуулах хийж тусламж хэрэгтэй хүмүүст үнгүү тусалдаг гэжээ. Иймэрхүү төрөл бүрийн ажил хийж бага зэрэг мөнгө хураасан тэрэр Мисук Даун хоёрыг гэрэлсний дараа амжиргааны зардал өгч Дауныг докторийн зэрэг хангалаар сурж явах үед нь сургалтын төлбөрийг нүртэл өгдөг. Мисук хадам эжлийн датага маш тотнолсон Тэрээр Багада ээжээ алдсан болохоор хатам ээжтэйгээ юм яр цуух, гадуур зугаалх хамтдаа дурсамж бүтээх түнд маш сайхан санагцсан. Линдач Мисс Уугт төрсэн өвчин шиг ханддаг гэжээ. Хамтдаа дэлгүүрээс ч цавун урд зугаалж, казино тоглолтог. Тэд 24 насны зүрүүтэж Линда маш залуухан харагдتاг гэсэн. Мисс Ууг, Линда хоёр хоорондоо хувцаа хүртэл сольж өмсгөр хэмжээний тэмт дотн болсон. Мисс Уг ихнийнх төрөх ЭНД-гээс салахд түүний санхүүгийн нөхцөл байдал маш хүнд өөрөө цааш чиж авч өмсгöd хэцүү байсан. Харин Линда мөнгө ихтэй болохоор бріддэй хувцас амттай хоол авч өгч амжиргааны зардал бүр сүлдэй машин бэнт зуртал авч өгсөн. Мисс Уг энэ үед за энэ л миний мөрөөдж исэн Америк амьдралд маш сэтгэл хангалуун байжээ. Мисс Уг хувцасахдаа үргэлж алтартай дизайныр хийсэн хувцснаас авч брендийн гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглэжсэн. Са Бодлогоо Линда Минсүүхт ойдлын газар нээж өгсөн. Ингээд 3 жилийн дараа тед хүүтэй болжээ. Линда х້າ чааж хүлээжсэн болохоор бүх амьдрагаахны хаан заартлиг өгч хүүхэд авсрахч үртэл авч өгсөн. 4 жилийн дараа 2011 онд Линда гэрлэхэр болжээ. Тэр үед 69 настайсэн. Magic их сайтар Лери гэдэг залуутай танилцсан. Тэд хоорондоо сайхан зохицжсэн бөгөөд 1 жил үэрхэд гэрэлжжээ. Төونی өвд бүх зүй л гайхалтайсэн, хүн хүндээ сууж, ачтай олж, өөр өөртлөө хамт амьдрах хүн олсон болохоор ганцаард тааж ойлж байна. Гэвч гэрлээд 8 сарын дараа Линда гинэ талуулсан байна. 2011 оны 9 сарын 5-ны 8 цагт 119 дуудлага иржээ. Дуудлага өгсөн хүн бол Линдагийн нөхөр Клэрэвэ. Тэрээр их нэртийн холбоо барьж чадахгүй байна. Одоохонтолт хэртээ ирэхгүй байна. Ингийн хүн биш, ямар нэг юм болсон юм шиг байна гэж. Өглөө 5 цагийн үед Линда нэгэн үйлдвэрлэгчтэй уулзсаар гарсанч эргэж ирээгүй. Тэр үйлдвэрлэгч нь Блумингтон байдаг хятад түншэн бөгөөд Англиар сайн ярьж чаддаг болохоор Чикагод байдаг चाइна тавнд очиж орчуулга хийгээд өгөөч гэсэн байна. Угаасаа ажил нь болохоор өглөө 5 цагт уулзсаар уу. Блумингтон Линдагийн амьдардаг Крест хийлээс урагшаа 1 цаг 30 минутын зайтай газар. Индэс үйлчлүүлэгчдээ тосоод хойшоо Чикаго руу 2 цаг 30 минут орчим явж төлөвлөгөөтэй гисэн. Төлөвлөгөөгөрөө тэнд очиж ажилла зогцуулчаад хоол идчээд ирэхэд орой олон үер ирчихвэ хаа гэж нүхтэй хэлсэн. Гэвч орой олонт Линда гэртэ буцаж ирсэнгүү. Цагдаанар сургаггүй алах болсон гэх дуудлага аваад Линдагийн гар утасны бичлэгийг хийндэ. Гэвч түүний утас Блумингтонд очоод унтарсан байна. Үйлчлүүлэгчдээгээ уултсан уугүй юу гэдгийг ч мэдэхгүй шинэ хядтууд донда галтртай байсан болохоор тэр авийн хядтуудаас асуухад түүнтэй холбоо барьсан байсанггүй цаагаад тэр тэрийн сургаггүй алга болсон гэх ухуулга хуц гаргаж нээлттэй мөрдөн байцаалт явуулсан мөн плүмминг тон хамгийн сүулт тусан газар нөөсөн болохоор тэндээс нь найзуудаас нь асуусан ч лендатаа уулцсан хүн байсанггүй ганц сэжигтэн нь хядд үйлчлүүлэгч боловч түүний таларх ямар ч таамаг мэдээлэл байсангүй Тэр үйлдвэрлэгч Линдагаар орчуулах хийх гэж байсан болохоор ядаж нэг удаа ч гэсэн холбогдсон байх ёстой гэж үзээд цаг даанар Линдататай холбогдсон дугааруудыг бүр их нээс нь шүүж нэг нэгээр нь холбоо барьсан ч хэн залгахсан нь тодорхойгүй байлаа. Мөн мөрдөн байцаалтын баг маа, Линдагийн гэр бүлээс ярилцлага авдаг. Нөхөр болох Лериний үйлдвэрлэгчтэй уулзсанаас өөр зүйл мэдгүй. Линда ажиллаж байх үедээ байнга нөхрөдөө уцаар ярддаг ч тэр өдөр залгаагүй. Лери бодохдоо за завгүй агаан байна да. Чикагод анхлал нь бүтгүү байгаа юм ба та гэж санаанд төвсөн. Ингээ цагдаа нар хүү даун болон бэр болох мис Угийн гэрд оцсон. Тэдний гэр бүл Блумингтонд амьдардаг. Цагдаа нар мис Угээс хадам ээжийнхаа талаар мэдэх зүйл байна уу гэхэд нөхөр маань Калифорнироо бизнес аяллаар явсан болохоор би хүүтэйгээ хойлохнаасаа би Линдатаа ургэлж холбоотой өйдөгч тэр өдөр холбоо бараягүй жоохон сонин санагцсан гэж хэлтэн байна. Энэ гэр бүлч Линдаг хаана байгааг мэдвгүй. Линда тэнд амьдардаг хяттуудын дунд алтартай байсан болохоор хяттууд бөөндөө нийлээд хамтдаа Линдагаа олцооё гэж хайж эхэлдэг. Линда алга болсноос 36 цагийн дараа цагтаа нар энэ цухцсан алга болсон хэрэг бичвэж магдгүй гэж бодож эхэлсэн. Линда алга болсноос 3 хоногийн дараа 9 сарын 8-ны өдөр хүү олох тавнын цагтаагийн газар мэдүүлэг өгөхөөр иртэг. Тэр хэр Калифорни руу бизнес аяллаар яваад ирсэн. Давн энэ бол цохон байгуулттай хэрэг байна. Ээж мөнгөлтэй болохоор мөнгнөөс нассан бах. Манай ээж шоронд орчуулах хийдэг эсээн хятад дээрэмчдийг танин. Магадгүй тэднэрт хийсэн байх боломжтой. Би энийг санамсргүй осол биш, гинт хэрэг гэж бодож ийнэ гэж хэлдэг. Түүний утцыг шалгаж үзэхэд Lindar-д дуудт мессеж явуулсан байгаа нь үлджээ. Тэр мессежиндээ хэрвээ манай ээжиг авч явж байгаа бол битгий гэмтээгээрэй. Би 500 доллар үгүй. Мөнгнөөс илүү ээж маань чухлаа. Хүссэн бүх мөнгөийг ч өгөх гэсэн дуудт мессеж үлдсэн байсан. Так дандарт энэ сонир сонигцсан. Хинч сүрдүүлж мөнгө нэхэег байхад ийм зүйл хийсэн нь гайхалтай юм. 9 сарын 12-нд Линда алга болоод 7 өдөр өнгөрлөө. Гэтэл Линатай олбогцсон хятад эмэгтэй цагдаа дээр өөр юм бий гэсэн. Тэр эмэгтэй бүлүминг донд байдаг хятад ресторанд ажилладаг гэжээ. Линда алга болсон гэх яриа хас айгуу тарсан болохоор түнийг метсэн. Тэрэр цагдаад би Линдаг алга болхын өмнөх өдөр хамт Чикаго явахыг хүссэн. Тэгээ миний ажилдаг эстрэны үйлчлүүлэгч тэгж яриад өгөөчэй гэж гуйсан болохоор би яарсан гэж. Юу болов мэй гэхээр Линдаг алга болсон өмнөх өдрөө 9 сарын 4-нд энэ эмэгтэй хоолыг гаזרה ажиллаж байж итэл нэг эмэгтэй ирж та хятадар ярьж чадхуу гэж асуугаад энэ дугаар руу залгаад Чикаго явъя 500 доллар өгнө гэж хэлээрэ. Тэгэд маргаш өглөө ойр толтой супермаркет дээр уулт зээгэ хэлээд өгөөж би хятад тел мэдгүй болохоор надад туслаач гэж нэг юм ихтэй хүссэн байна. Эний ажилтны хувьд тийм хэцүү зүйл биш байсан болохоор хүснихнааг хийчихсэн. Дараа нь юу болов нэгч мэдгүй ажиллаа хийж этэл Линда алга болсон гэх мэдээ хараад аа энэ чинь миний ярьсан юм мөн байна гэж одоод шууд цаг даруу мэдээлсэн. Цагдаа юмхтэйгээс уцаар ярихыг хүссэн юмхтэй чинь хим байсныг мэдгүй гэхэд анх удааарсан аа энэ юмтэй байсан бөгөөд нүрээ бууцсан, гялалцсан, гой увцалсан юмхтэйсэн гэж хэлжээ. Цагдаа нар хоолын газрын хяналтын камерыг шалгаж үзтэл тэнд мисүгсэн. Цагдаа нар гайхаад Линдагийн бэр тгэлээд англи хэлэндээ сайн байж хятад ажилтнаас ийм зүйл яагаадгүйсэн бол мисүгээн Линдаг дуутсан газар бол Bloomingdale's-ийн нэг супермаркет байсан. Цагдаа нар тэр газрыг олж очоод шалгатал машины зогсоолт хяналтын камерыг үүрийн 5 такд Линда машина зогсоолт тавьжээ. Гэтэл Чикаго руу хамт явах гүлчлүүлэгч биш мисүгээн машины Март дөрөлтс. Линда тэр машин хэний машин болохыг хараа шууд таньсан. Өөрөө авч гүцсэн болохоор. Ингээл Линда Мисүугийн машины хажууд машина зогсоосон байна. Тамирын бичлэгт Мисүуг Линда руу орилж чарлжээ. Лина машин руугаа явах гэж оролцонж гар хувцнаас нь тат та чангаж хэсэг хорондоо зодтолцсон байна. Ингээд удалгүй ядарч суйлдсан хоёр эмэгтэй өөр өөрсдийн машиндаа буцаж ороод машины зогсолоос гарсан цагдаа нар мис үгийг цагдаагийн газар дуудаж хизээ хамгийн сүллийн дата уултсан бэ гэж асуухад 2 л 37 он юм наха би сайн мэдэхгүй байнэ гэж хадлаалдаг мис үгээс байцаалт авж я хооронд өөр мөрдөн байцаах баг мис үгээ ойдлын газар нэгжлэг хийдэг цагдаа нарын хамгийн түрүүнд олсон зүйл бол маш том хогийн сав тэрний дотроос зэвлийн карт үнэмлэх гих мет зүйлсийг хайчилсан байдал толдж цагдаа нар нэг нэгээр нь нэвлүүлж үзэхэд линдагийн үнэмлэх мөн алга болсон өдрөө өмссөн хувцнууд нээсэн бүгд цустай гэж. Цагтаа энэ бүх нотлох баримтуудын зургийг аваад шууд мэдээс үхт харуулдаг. Бид ийм чухал нотлох баримтуудыг олсон. Одоо юу болсон тухай хэлэх хэрэгтэй гэж. Мэдээс үхт зургнуудыг хараал аа мань нээсэн. Үндэндээ манай нөхөр намаа хуурч ийсан. Тэр хүн нь Хин дагийн нарийн бичиг Жэни гэж хэлжээ. Линда маш олоо ажилыг зэрэг хийдэг юм хэвтэйсэн бөгөөд шоронгийн орчуулга, хяттын цагаачдыг цогцоолох төсөл дээр ажиллаж байгаа. Ажил их байсан учраас нарийн бичгтэй болов. Линда Жэни хоёрт хоорондоо маш татна. Гэтэл нөхөр Даавн нь орой олгон Жэнитэй утсаар ярьдаг болжээ. Тэгээд нөхртөө хэлтэл бид зүгээр л ихч дүүсхий харилцаатай гэж хэлсэн байна. Мис уг уурлаад хатам ээжи Линдада хэлэхэд аль хэдийнэ тэдний харилцааг мэддэг юм шиг харагджээ. Мисуу яаж надад ингэж хандаж чадчихнаа? Төсөөлж ийч хийгээ боддог байтал гээд өөрөөс нь урагссан юм шиг хэмтрэмж авсан. Гэхдээ энэ бол Мисуугийн мэдүүлэг үүнийг батлах баримт хаачрахгүй. Тэмээс Мисуугийн ярьсан зүйл үнэн байж болно, худал байж болно. Ингээд нөхрөө уурч байгааг мэдсэн чи гэр бүлэ хамгаалж авч үлтхий хүссэн. Дгээл Лената уулзаж ярилцахыг хүссэн чи Линда уцаач авахгүй цухтаад байсан болохоор яаж аргахгүй хятад тоолны газар очиж ажилтнаас тусламж хүсэв. Линда дууцсан гэж хэлдэг. Цагдаа нар машины зогцолын камерын бичлэгийн асу талараас асуухад өөрийн тавн цагт машины зогцол дээр уулзаа. Тэгэд намайг хараад ууралж "Тэ хинд юу яж байгаа юм бэ?" гэж асуусан. Харин би уучлаарай та намайг сонсгохгүй байгаа болохоор инээсүр арга байсэнгүү гэхэд Линда чамтаа яриад авах юм байхгүй гэд маш их уурлаа. Мисүг ойдлынхаа газар руу явах үед Линда араас нь дагаж ойдлынх нь газар хүртэл яваад машиناہ зогсоож мисүг рүү аим шигтэй ойрлоод цогцсон байна. Ингээд тед чи хүү би хүү дээр тулж үсдэлцэж байгаад мисүг шалан дээр унасан. Тэр үед Лина мисүгийн дээр гарч зодоцсоггүй сүултэй хаолог нь боож. Ингээд амсгалахд маш хэцүүсэн болохоор тэмцэлдэж мисүг Линдагийн хаолог боосон. 30 минут орчим ямар ч ухаангүй байж гатал линда хөдлөхгүй амьсгалахгүй байла. Сэрэхиг оролцсонч аль хэдийнэ өгсөн мэж. Энэ маргаан зөдөнөөс болт мис үгийн биед майжулсан хумсны мөрөвлцэн хөвөрэйлээ. Мис үгийн ярьж байгаагаар линда эхлээд намайг зөдөж надруу дайрсан болохоор би өөрийгөө хамгаалахаын тулд линдаг алсаан гэж өөрхөө өнцгөөс ярсан. Ингээ цагтаа за тэгвэл линда ота хаана нэ гэхэд хүнжилт ороогоод гадаа гаргасан гэж. Линда ухчээд бахат 119 яралтай тусламжч дуудаагүй. Өөрийнх нь хэлнээр би ухаана алдсан байсан. Америк хүн биш болохоор хэрвээ 119 дуудлага өгөх юм бол асуудал үүсэх ах гэж бодоод ингэж хийцэн гэж хэлдэг. Тэрэр хэрэг болсон өдөр ойлгохоо газар Линдагийн биег нууж гаад Линдаг алга болсон мэдээлэлөөр цацагдж эхлэхэд хурдан өөр газар руу зөөх хэрэгтэй гэж бодоод машиндаа хийж Чикагогийн ойролцоо байдаг Бүлэмн тоноос цаг гарны дайта од хайсан гэж Ингээд тэр хайсан газрын ууга цагдаа нарыг дагуулж очиод нуусан газара заач өгдөг. Цагдаа нар тэндээс Линдагийн хүүхдэн цогцог олон боловч Линда ганцаараа хохирогч байгааг уу. Миссүг Линдаг алаад цогцгийг нь хүнжилд ороож хайж байх үед таван настай хүн бүх үл явцыг хараад ичсэн. Иймэрхүү байдлаар миссүг өөрийнхөө хийсэн хэрэг мэдүүлдэг. Харин цагдаа прокурорын зүгээс энэ бол өөрийгөө өмгөөсөн хэрэг гэж мэдгэв. Прокурорын туршилтаас харахад хин нэгэн өөрийгөө хамгаалах зорилгоор хүү амныг ирэхээсэн бол үунийг нуухын тулд 80-100 км-ийн зайтай газар руу явж уулан дочоо газар уух гоч цогцыг хаяа цогсохгүй юуд болоогүй юм шиг өдр тутмын амьдралтаа эргэн орж байгаа ийм төрх харж байгаагүй гэж хэлдэг. Мөн Лин дагийн нөхөр болон хүү Даанар Мис үгийг сэжиглэж байна. Миссүгэй 20% хоригдчих байх хорн даун цагтад мэдүүлэг өгдөг. Би Калифорнироо бизнес аялалд явж ирээд миссүгээ салах гэжсэн. Гэтэ гэр бүлээс гадуур харилцаанаас улжвэш. Нарийн бичиг Жэнидтэй 8аас өөр ямар ч харилцаа байхгүй гэхэд цагдаа нар тэгвэл яха салах гэж исэн бэ гэж асуудаг. Харин дааваа харууд нь мөнгнөөс сулсан гэжээ. Бүгдэрэг Лендаг насврахаас 2 дарын өмнөх рүү очитгоо. Миссүг нэгэн худалдааны төвд цагдаад баривчлагдсан. Хулгай хийж байгаа хатамэжинд хийж их тусалж дэмжээд ахад хулгай хийснээг нь хараад урмын хугарсан. Ингээд байршлагцсныхан дараа гэрээхнэн мисүгэ батлан алтар гаргаж аваагүй. Шийтглээ хүлээж ухаан орог гэдгээр үлдээсэн байна. Инээс болоод мисүг маш их бухимдаж энэ хүмүүс их мөнгөтэй яагаад намайг ийм газар байлгаадаг юм? Намайг шоронд орсон болохоор ингэж ханддаг байх та гэж бодсон. Ингээд хідүү уутрийн дараа хүүхдээ харах шаардлагатайсан болохоор суллагцсан. Суллагдаад хамгийн түрүүнд оцсон газар нь игтиэм. Тэнд очиод Линдаа болон нөхрийнхөө нийр дээр байдаг картаас бүх мөнгийг нь авсан. Энэ тухайл Линдаа олж мэдээд мөнгөө буцааж өг гэсэн байна. Машины зогсоол дээр уулзах үедэд мөнгнөөс олж маргалтаж дараа нь мийсүг миний өдлийн газар тэр мөнгөч нь байгаа намайг дагаад яв гэсэн. Ингис төлөвлөлөй Линдааг алсан өөрийгөө хамгаалах зорилгоор бишээ өшөө авсан бах гэж төгөрн мэдэгдэв. Харам юуг гоор зүйл ярьсан. Хулгаан хэрэгээр баримтлагцсан нь санамсаргүй зүйлээс сан. Худалдааны төвд миний авсан зүйлд төргэнцэрт маш их байсан. Би бүх тооцоо хийсэн ч хамгаалагч нь түр үлээгэрээ нааша хүрээд ир гэж дуудаад шалгаад үзтэл мөнгөтөлөөгүй авсан зүйлээс сан. Тэр бол алтаа. Би одоо мөнгөийг нь төлнө гэж хэлсэн ч шууд цагдаад дуудаж байр авчиллсан. Картнаас мөнгө авсан тухайд гэвэл манай нөхөр намайг хоорч ийцэн болохоор ямар нэгэн зүйл болоход хэрэгтэй гэж бодоод мөнгө авсан. Энэ мөнгө Линдаг алдах болсон шалтгаан биш гэж хэлжээ. Эцэст нь Линдагийн задлан шинжилгээний ариу гарчээ. Түүний нүур, хүзүү, гарт эн тентхүү хөхрсөн шарах олцноос гадна альбар ямар нэгэн зэвсгээр цохисон мөн Линдаг нас орсны дараач түүний хоолойг боосон гэж гарсан байна. Үүнийг харсан, харсан прокурор Мисуугиг нэгдүгээр зэргийн хүн амийн яэрэгт буруутгасан. Өссөлт биш төлөвлөгөөтэй хийсэн хэрэг гэж үзсэн байна мисүг хвцэ өөрийгөө хамгаалагдлын тулд үйдэ хийсэн гэж зүтгэсэн ч хэсэг хугацааны дараа хэрэг хийх болсон шалтгаанаа бичсэн. Шүүх хурал болохоос өмнө хоригддож байхдаа нэгэн цагтл бичиж цолонгс байдаг танил руугаа илгээжээ. Ийм байгууллагууд цагтл ирэх явуулах үед байн голбаралт юм ээ. Мисүг энэ талар мэдээггүй байх л та. Тэрээр цахиагаас цолонгсоор бичсэн мэссэжөд Линдаг мөнгнөөс уулч алсан гэж бичжээ цаашлаа Линдад 250 сая долларын амин даатгал өгсөн. Хэрвээ Линда өгөх юм бол тэр мөнгийг авахын тулд хүү олох давн мэжэ. Мисүг давн 2 угааса салахар төлөвлөжэйсэн. Линда өгөх даатгалынх нь мөнгийг давн авах. Харин энэ үед мисүг салж давнаас мөнгөнийх нь талыг авах бодлолтойс. Мууj болход өөр өөр идэгч Америкт салсан бол өмчгийн ухаалт бараг 50% таяд юм бэ. Team's prosecutor даатгалын мөнгний төлөө төлөвлөж аллаг үйлцэн гэж утсан. Угаасаа энэ бол огний загталтаа солонгосор бичсэн. Мисук захиага бичгтээ миний хувийн орн займч хэн ч уншихгүй хаа гэж утсан. Тэрээр захианыхаа талар даатгалын мөнгийг хүртэх хүн би биш штэ буруу орчуулах хийсэн байна гэж мэдэгддэг. 2012 оны 12 сарын 10-нд Illinois мужийн Maclean хотод шүүх орлолж. Шүүх урлын үеэр мисүүг үнний хийлч хаан надаас өөр байхгүй, шудраг бус байна. Энэ бол оцол бишэн. Өөрийгөө хамгаалхын тулд хийсэн иргэ. Цогцоог хайсан шалтгаан нь хүүгийнхээ асраа хамгаалах хэрэгс татгалцсаас айсан гэж. Шүүх урал 12 сарын 18 хүртэл үргэлжилж, мисүүг нэгдүгээр зэргийн хүний амныэр хилснэ нь тогтоогцон. Дараа оны 3 дугаар сард ял авчээ. Нэгдүгээр зэргийн хүний амныэр хисээр гэр 50 жил ял, цогцоог нуусан хэрэгээр 5 жил, нийт 55 жилийн ял авсан. Мисүг хилэгтэй цогцыг нуснанд миний алдаа байсан. 5 жилийн ялыг би хүлэн зөвшөөрч гин. Гэхдээ санаатаа эрэг биш өөрийгөө хамгаалахын тулд хийсэн гэж нцаажээ. Тэгсэнж Мисүг 55 жилийн ял авч энийрэг дууссан юм шиг харагцэнж дуусааг. Мисүг шоронд хоригддож байх үед Элиноис Мужийн шоронд 10 жил хоригдсон Дэртом Макнел гэх залуу. Энийгс салсны дараа хамттай амьдарч ирсэн 3 настай охиноо аль шоронд ял идэлж байгаа залуу. Тэр шүүг урал дээр ял авахтааж ял авахсныхаа дараач би огноо хизээж алах хүн биш гэж дахин дахин хэлж хэрэгтэн нь өөр хүн шудраг бусан гэсээр гэж. Тэвэл хэрэгтэн нь хин юм бэ гэж асуухад тэр бол мисүг гэж хэлж гисэн. Гэвтэл 2012 он 10 жилийн дараа Бертон Шорнд мисүг Ленаг аслан гэж мэдээ сонсчээ. Энэ үед Бертон хараад те миний охныг аслан үнэнч бас мисүг ингэж хүн алахар юм хтээ гэж мэдэгддэг. Такта прокурорын зүгээс тэр үед Бертон үнэхээр гэмгүй яжгаад шоронд орчихсон байх та. Гурван настай Кристина охины хэрэгт мисэг холбоотой байх та гэж бодоод Бертниг сонсхоор оолдук. 14 жилийн турш шотрог бусаар хоригдсон Бертонд юу тохиолдсон талаар ярилццгаая. 1998 оны 6 сарын 16 өглөө охин Кристина өрөөндөө орн дээрээ унтж байж Бێрт том өрөөнийхөө буйдан дээр унтж байгаад өглөө 7 цаг 20 минутанд сэрч Кристинагийн өрөө рүү орж хаалгыг нээхэд хананд нь нээсэн сэнс нь унсан байв. Ингээд гайхсан бێрт орон дээрээ байгаа окон руугаа очиж харахад царай нь тэрч ихтэй цайрч гөх өрсөн байталтай хүүтэн байла. Бێрт шууд 119 руу залгаад түргэн тусламж хэрэгтэй байна. Миний охин өвчих гин гэх мэтээр оройлж ярьсан. Бүүр дараа Төвний хаолд нэгэн алтартай шинжэж дүү шинжилгээ хийсэн бүгд Бертиг чин сэтгэлээсээ ярьж ийна гэдгийг тогтоосон. Түргийн тусламжийнхан ирсэн боловч Кристина Айл хийх амьсгал хураасан мэйжээ. Охин ямар нэгэн өвчтөнгөө ирүүлж харуул хэрэгтэйсэн. Гэвтэл нэг өглөө амьсгал хойсон. Түргийн тусламжийнхан цагдаа нар ах охныг харахад ямар ч хэмтэл байгаагүй болохоор гадны нөлөө насварсан мэн гэж үзээд цогцгийг Хүүхдим ороод төр гэсан. Харин А болох бэрт юу яриад байгаа юм бэ? Өчигдрийг хүртэл зүгээрээс хөөд. Танаар харалтаа сэйнс хүртэл онц юм байна. Манай герт хэн нэгэн орж ирээд охныг мань алсан гэж мэдгэдэч. Үнэн дээр бэртийн гэрч сэжигтэй зүйл зүндөө исэн. Цонхныхон тор урагдад, цонхны доор исэн өвс хэн нэгэн гიშгсэн юм шиг налан байдaltaй. Бэрт дахиад зугаагаар хсур золглосон. Би бэрт байна. Мөрдөн байцаах багийг явуулж өгөөч үгчдөр арай миний охин хүн халуулсан да гэд яаралтай хүсэлт гаргасанд цагдаа явуулсангу. Бүхэл бүтэн охноо алдсан аав хүн уутраас бэрт маш их бохомдож 119 руу хэд хэд дууда залахсан. Энэ бол хүн амьны эргээ энтхийг шалгаж хууны нэгийг авч хурдан мөрдөн байцааж шалгах хэрэгтэй гэж хэлсэн ч цагдаа нар огт да авч хилцээгүй. Хэсэг хугацааны дараа цагдаа нар ирээд тэгэд юу аагаан бэ харуул гэж хэлсэн. Уун цагдаа нар шалгахгүй байсан. Бэр сิจгтээ хагаа зүйлүүдийг нэг нэгээр нь харуулж тайлбарладаг. Син сунсан, цаохны тор урагдж унсан, хүн гişгсэн юм шиг налсан өвс төргийг харуултал цавдаа за ойлголо. Бэр бид нараа нэг цавдагийн газар руу явцгаая. Таны хэлсэн зүйлүүдийг цэгцлэх хэрэгтэй байна гэж хэлдэг. Ингээд бэр цавдагийн газар очоод мэдүүлэг өгт огноо аалагцсан гэдэгт ихтэлтэй байгаагаа хэлж хэрэгтэнэ. Миний найз охин Мису гэдэгт ихтэлтэй байна. Цонхоор манай герт орж ирсэн мах гэж мэдэгтдэг. Мисууг Берт хоёрын хооронд юу болсон болоод хайртай хосын харилцаанаас алсах цэциглэх болсон юм бол Мисууг Берт хоёрын анх танилцсан үе рүү очих цай. Энэ үед тэд хоёлаа гэр бүлтэй байсан ч нэг нэгэндээ дурлаж гурван жил үэрч чаад нэг жил хамт амьдэрсэн. Энэ үед Берти охин Кристинататай хамт амьдэрчээ. Харин Мисуугийн төрсэн охин бишэл автагаа амьдэрчсэн ч амралтын өдрө болгон ээж рүүгээ эртэв байла ингээд мишель крестена хоёр төрсэн ихч дүүшиг тотнолж энэ дөрв яг л гэр бүл шиг харилцаатай байсан ч удалгүй хоорондоо зөрчилдөж эхэлсэн. Шалтгаан нь жижигхэн зүйлжээ. Жишээлбэл мисүг шинжлээр гадагшаа гарцхай гэх юм бол бэр тарын би ядарч байна. Шүнжөнгөө ажил хийсэн болохоор хэцүү байна гэх мэт зүйл хийж тэгээд хоорондоо маргалдаж хэрэлтдэх болсон. Нэг өдөр имерхүү зүйлээс болоод мисүг ууралж ойрлож бэртийн биеийг маяжиж улаан ирэн болгоцсон байна. Эн үед хөшн цагдаа дуудлага өгчэй. Энэ нь ганц хоёр өдөр болоод өнгрөөгүү. Мисүг Берт хоёрыг маргалтаж зодтолдох холд цагдаа ирдэг болсон. Кристинаг нас орохоос хэдэн сарын өмнө 1998 оны 4 сарын 15-нд хосууд дахиад л херелтэж зодтолцсон. Эн үед Мисүг Бертийн компьютерин дэлгэцэг шалрах шийдэж. 1998 оны үеийн компьютер байсан болохоор маш хүнд дэлгэцээс нь ямар ч ажирах зүйлгүйгээр өргөвд шийдсэн. Бэр тара за болохгүй нэж удаа тохноо аваад гарах гэтэл мисүг гарахгүйлаа. Бэр зүулдэ аргаа барж мисүгийг цагатаад гэр бүлийн хүчрэх хилэл үлдэтэв наа гэж мэдээлсэн. Ингээд мисүг буруутай тогтогдож ял авах байсан ч шийдвэрлэх хугацаа 6 сарын 17-нд ийжээ. Тийм болохоор тэр үртэл мисүг гадуур чөлөөтэй явж энгийн амьдарч байсан. Гэвтээ тэрэр банк вертиг даагаж өдрөөхөн уцруун залгаж гэртний нээж Берти хайсаог ивчих бертиг юу хийж яаж амьдрахыг хайжлаж байла. Ингиж хэсэг хугацаа өнгөрсний дараа берт за ингиж харилцаагаа дуусчих болохгүй юм байна. Мисүгтэй уулзаж уучраа болоод салье гэж шийдэж уулзхаар болдог. Кристинаг насордог шөн буюу 6 сарын 15-ны өдөр болжээ. Уг нь бол хоёр хоногийн дараа буюу 6 сарын 17-нд мисүг гэр бүлийн хүчрэхэлэл уулзцээр ял авах хэрэгтэй байсан. Берт мисүг хоёр тал ресторанд орж Хоол идэх үед Мисүг чи яагаад Кристина тааулж ирээгүй юм бэ гэж асуухад харин биért үгүй эцээ та Кристина таавырт хамт байх бов ца байхгүй. Дахиж манай гэрлүүрч над руу битгий залгаараа бид ингэж дууслаа гэж шийдэмгиилээд Мисүгийг өөрөөсөө холдуулдаг. Гэтэл Мисүг дахиад л ойрлож чарладаг. Эстранд маш олон хүмүүс түүний үйлдэл хараа сууж яхад биért одоо үнэхээр болио гэж судлааса босдог. Харин Мисүг чи би таавырт ярах зүйл дахиад үлцэн би чамайг явуулахгүй гэж Хаалганы бариуланаас зуурч ирсэн а генет чи тооцоогоо их хэрэгтэй шүү дээ гэж хэлээд гадагшаа гардаг. Дээр тооцоогоо хийгээд гадагшаа гартал мийсүг бэрти машинынд сууж ила. Тэрэр Кристинаг харахаар явуцгаая гэж хэлдэг. Бэрс дахиад л үгүй би чамтай хамт явахгүй. Манай гэрт ирэх талар бодох ч хэрэггүй машинаас буу гэж. Эцсэн мийсүг машинаас буусан. Зүгээрч нэг буугаагүй гэдэг нь ойлгомжтой. Мөн араас нь нахсаар лийла. Энэ үед огнон төрсэн хээч дээрээсэн. Берт тэжээсэн охноо аваад Макдоналдзаас дахиад авч гэрлүүгээ явдаг. Берт гртэ ирээд машина зогцволдоо тавсньж дүүнд нэг л эвгүй мэтрэмж төрсөөр исэн болохоор охныхоо өрөө рүү орч хартал ямар нэгэн зүйл байсангүй. Сэнсэн хананд нь өөлгөөтэй хөвөөрээ. Цонхныхон тор цаорч нүхлэгдээгүй. Бүх зүйл хэвэн мэж. Шүн 10 цагт Кристины орондоо унтаж берт харин том өрөөндөө компьютер дээрээ ажиллаж байлаа. Гэтэл 10 цаг 30 минутанд туцсан туурдаг тахад л мисүг. Берт чи одоо Кристина та хамт байна уу? гэхэд Берт чи яах гэж залхасан бэ гэхэд Кристина юу хийж байна уу? Нутж байна өнтчинү. уу? Хаа нутж байна гихмэд асуултуудыг асуудаг. Берт одоо хангалттайгээд нуцаасаалгадаг. Ингээд Берт 12 цагийн үед нойл орохоор Кристинагийн өрөөний урд өнгөрөхд охин нь ярьж байгаа юм шиг сонсогц. Кристиня, Алидиня, орондэрэ, ганчара, бэрт гайхаад өрөөрөө нэроо тартал Кристини Алхедине сэрчсэн орон дээрэ ганцаараа маш сайхан хашта инээцэн сууж байдаг. Ингээд бэрт орой олцгсан байна. Хурдан унтах хэрэгтэйгээд огноо унтуулсанч маргааш өглөө нүн охноо насварсан. Бэрт цагдаа холон прокурорт энийг хийсэн хүн бол Мисүк гэж зүүн дөө хэлсэн. Цагдаа нар бэртийн герт шалгалт хийх явцад цонхон дээр аалтны тор бежээ. Хин нэг нь цонхоор орж ирсэн бол аалтны тор байхгүй болох байсан. Тэгэхээр Хи нэгэн орж ирээгүй юм шиг харагдчихлаа. Кристинад нас орсноос 2 өдрийн дараа Мисуу гэр бүлийн хүчрээлэл өльтсөөрхтэй ял авах өдрөөсөн. Энэ өдөр цагдаа Мисуугаас ярилцлага авдаг. Кристинаг өгснгийг мэдчихээд тэ гихэд тийм ээ би сонссон тэр хүүхэд астэмтэйсэн. Үнэхээр харамсалтай байна гэж хэлдэг. Тэр үеэр юу хийж ийжсэн бэ гэхэд бэрттэй хамт хоолн ороод бит хоёр бүр мөсөн салсан. Тэгээд гэрлүүгөө явсан. Гэтэшүүн манай найз цочлохоор Ана дээрэд 11 цагийн үед буцаад явсан. Тэгээд хэсэг хевтж байгаа солонгостэйг ахтага уцаар ирсэн. Тэр үед цаг 12 хагас болж байсан баха гэж хэлдэг. Мөн тэрээр тэр үед би Бертинг ирт байгаагүй гэдгээ баталж иснаас гадна би Кристинад үнхээр сайн байсан гэж хэлдэг. Гэхдээ мис Уг Бертэс охин нь хизээ яаж үсэн талаар ганц ч зөв асуугаагүй. Хич нэ саалсан гэсэн 1 жилийн хугацаанд хамт амьдрсэн хүүхдэн нахаа Ингээ цагдаа тапчихта, үдэр үдэр уоралч, оралч, нар мисүуг худал хүн ярьж байгаа эсгийг шалгадаг. Гэвч ярьсан ихэнх зүйл нь худалаа гэж гарч иртээ. Харин цагдаа нар мисүугийн англи хэл муу болохоор асуултаа сайн ойлгохгүй байсан. Тэгэд ингэж гарч байгаа хаа гэж утсан. Цагдаа Берттэйс байцаалт авчих та. Мисүу тэр өдөр цампаа уулзаад шууд гэртеэ хэрсэн гэж энаа гэхэд Берт маш их уралж, ойрлож таанар сайн шалгасан юм уу? Манай гэрч шалгалт хийсэн юм уу? Би өөрийнхөө ганц гоохник алдчихад байна гэд цагданарыг хараад цүгдэг. Гудалгүй Кристинагийн цадлан шинжилгээний харуг гарсан. Үрд үнэн гарч мөрдөн байцаалтын ажиллагаа явагддаг. Гэтэл чиглэл нь шал өөрүүлжээ. Цагдаа нар Бэртийг хамгийн их сэжиглжээ. Кристина амьсгалж чадахгүй болж насорсон ч мөнгө бэлхийн хүчрхийллийн шинж тэмдэг илэрсэн. Гэтэ энэ материалын отолгой байхгүй. Мөн задлан шинжилгээгээр Кристина 11 цаг хагас үед насварсан гэж үздэг. Тэгвэл Бэрт 12 цагийн үед окноос хэрвэн байхыг харах боломжгүй олж таардаг. Ингээд окноо өнөөс ирэхээр баримтчлагдчихэ. Бэрт яагаад үрд өн нэм гарч байгаа юм бэ? Би өөрөөхөө төрсөн охин дийм зүйл хийн гэж үгээд маш их гайхав. Эхлээд Кристина гадны нүхлөггүй насарсан гэж хэргийг хаасанч Бэрт ийм зүйл байх усгүйгээд нэлийн орлон удаа цагтад хандаж нотлох харимт төртөл цоглуулсан. Хэрвээ Бэрт хэрэгтэн байсан бол ийм үйлдэлүүд гаргах байсан нь жимегөө байцаагаад хэрэг хаалгах болсон. Гэтэл Бертиг баривчлаад хуан амны хэрэгт яллагддаг цаар татдаг. Энэ үйл явц маш хурдан болж өнгөрсөн. Берт би охноо үнөхээр алааггүй гэж хэлсэн ч цагдаа нар тэгвэл алааггүй гэдгээр нотол гэж хэлсэн. Бертиийг өмгөөлөгч Кристинагийн бид дахин задлан шинжилгээ хийх хүсэлт гаргасан ч боломжгүй гэж хариу өгдөг. Харин мизүг 11 цаг хүртэл хамт байсан найзаа авчирч өөрийгөө буруугүй гэдгээ баталдаг. Харин Араа өнгөрөгд цолонгостэйдаг ах таа ярьсан гэж хэлмэд цолонгосоос ирсэн дуудлага байсангүү. Берти өмгөөлөгч шүүхэд мисүгтэй холбоотой бүх нотлох баримтыг өгсөн ч хүлээж аваагүй. Шүүхт мисүг бол сิจгтэн бишээ. Яагаад энэ нэрийг байн хэлээд байгаа юм бэ? Мисүг гэдэг энэ нэрийг энэ шүүх хурал дээр дуудгүй гэсэн тушаал гаргадаг. Бертийн шүүх хурал болох үеэр мисүг өөр н төрлийн охин болох Мишелийг зотсон ирэхээр баримтлагдсан байлаа. Мишель сургуульта явсан бүгд бүх бие нь хөхөрсөн мэжэ. Багш нараад юу болсон талаар насухад охин Эйж намайг тодож хамрыг маань чимгэсэ. Амьсгалхад хэцүү эсэн гişилдэг. Зүгээр нэг өнгөрөх хэрэг биш болохоор багш нь тэр дор цагтад мэдээлж мисүг баривчлагцсан. Энэ нэргээс олж 6 сарын хугацаанд төрөгдөж ортол. Энэ үйлслийг нь харахад Кристинагийн их хэрэгтэй маш төсттэй эсэн. Энэ талар Берти өмгөөлөх шүүх урал дээр ярихыг хүссэн ч мисүгийн нэрийг шүүх урал оруулахыг хоригдсан байла. Ингээд 1999 оны 7 сарын 1-нд Бэрт Охноо алсан. 1-р зэргийн хүү амний хэрэгсээр бүх насаараа хоригдох ял авчээ. Бэрт ял авах үед ямар хэцүү байсан бол хийггүй иргийхээ төлөө. Тэгэд бүр Охноо алсан хэрэгээр бүх насаараа хориг ял авах гэдэг аймшигтэй. Тэр үед Бэрт 30 гаруй настай байсан бөгөөд их сургууль сурчээсэн. Ирээдүйн гэрэлтэй ой юутан байсан? Мондереэсний охныг наасан мисү гадуур эргчлөөтэй энэ гэдэг бүр шудраг бус. Ингээд бээр 50 жил хоригдсны эцэст 80-аас таатай өршөөлөөр шоронгоос суллагдсан. Бээр тэлхдээ хэрэгтэн гадуур чөлөөтөд явж байгаа болохоор дахиад ямар нэгэн хэрэг хийх нь ойлгомжтой гэж өмнө нь хэлчихсэн. Ингээд 13 жилийн дараа мисүгийн хатам мэжлэнд даалагцсан. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар энэ хоёр хэрэгт нийтлэг зүйл байгаа гэж хэлдэг. Нэгдүгээрт хэргийн сэтлэн уур ура байр чадаагүйхэ төлөө ийм зүйл хийсэн. Вертэ салгаар болох үед охныг насан бол хатад нөхөр тавнаас салхаар болох үед хатан мэж линдага алсан. 1998 он мисүглэндагийн яллагдагчаар татагцсны дараа Кристинагийн хэрэг дахин шалгаддаг. Хуулийн мэрэгжлтнүүдээс бүрдсэн нэгэн байгууллага үүсэв. Буруу шийдгүүлсэн хоригдлуудад дахин шүүх ажиллагаа явуулахд тусалдаг дэмжигч үзүүлдэг байгуулга. Тус байгууллага нь 2001 онд байгуулагдаж Шотланд пусаар яллагдсан маш олон хүмүүсийг султалдаг алтартай байгуулгам юм. Бертин гэр бүл эхч үеэлүүд энэ боломжийг ашиглаад авах хэрэгтэйгээд тэдэнтэй холбогдсон. Эцэст нь 14 жилийн дараа Берт тусламж авах боломжтой болсон. Аалзны торны мэрэгжэлтэн хамгийн түрүүнд гарч ирсэн. Кристинагийн өрөөний цонхонд аалзны тор байсан. Хэрвээ хэн нэгэн орж ирсэн бол аалзны тор тасрах байсан ч тасраагүй. Тийм болохоор гаднаас гүн орж ирээгүйгээд бэртийг алуурч болгсон. Харин мэрэгжилтен аалзны тор байлаа гэж юу гэж аалз торо 30 минутын дотор л хийдэг. Яаж энэгээр нотлох баримт хийж бэртийг алуурч болгож чадчихнаа гэж хэлдэг. Монгол суд мэрэгжилтнүүд шинậtлах баримтуудыг олсон. 1998-99 онд ДНХийг технологи тим zich хөвгчөөгүйсэн. Одоо бол 2016 технологи маш их хөвгч үз учраас 18 жилийн дараа авуулагд авга Кристинаг ин Бини дээж олцсон. Олхад Аз болход сайн хадгалагдсан байсан болохоор ДНХийг шинжилж болохоор ойлаа. Мэдээж тэндээс Мисуугийн ДНХийг гарчирдаг. Хэрэг гархаас 2 сарын өмнө Берт нүүсэн. Нүсэ. Нүүснээс хойш Мисуу гертэн барга очоог. Гэтэл хүүхдийн хүнжлнөөс мис үгийн ДНХийлэрч мис үгийн өвсөнч гарч ирсдэг. Задлан шинжилгээний харуг дахин шалгатал Кристиняг бэлгийн хүчирхийлэлд өртсөн гэж тэмдэглээгүү байсан бөгөөд нас барсан цагийн тодорхойгүй гэж битсэн мэжээ. Энийг цагдаагийн алба хаагчд бэлгийн хүчирхийлэлд өртсөн гэж өөрчлүүлсэн байна. 2021 оны 2 сард Кристинягийн хэрэг Иллиноис мужийн Маклин хотод дахин гэнэ хөдөлцгэр болдог. Өнгөрсөн оны 11 сарын 23-нд шүүх урал болсон. Мисүг хамгийн сүйлийн нөхөр болох Даунда би хүүхэд алж исэн гэж хэлсэн байна. Харин Даун төрсэн охин болох Мишэлд нь хич Мишэл аавдаа хэлжээ. Даун шүүх урал дээр би энэ тухай сонсчихсон гэж үнэнгээ хэлдэг. Харин Мисүг би тэмцэл хийгээгүй бэртж тэмцэл хийх хүн биш. Магадгүй өөр нэг гүн охиныг алсан байх ахүн гэж хэлдэг. Мөн хадам ээжийнхээ өхлийн талаарч би бишээ гэсэрлээ. Унэн яг юу юм бол ямар ч гэсэн хен дагийн хэрэг дээр шийдвэр гарсан харин Кристинагийн хэрэг дээр цаавал үнэн гарч ирээсэ гэж хүлсэж байна. Хэрвээ цагдаа нар олон тэр шүүх ажилтаан сэтгэлээс хантсан бол цагдаа нар шүүх шинжилгээний хариуг өөрчлөөгүй бол гимгүүн хэрэгт хөтлөгдөж дахиж нэг хүн харамсалтайгаар амь алдахгүй эс юм байна. Ингээд өнөөдөр <imit> Illinois мужийн Bloomington хотод болсон иргэний талаар ярилцлаа. Хэрвээ бичлэг манд таалагдсан бол суугаа лайк болон subscribe дархаа битгий мартаарай. Дараагийн хэсгээрээ уулзтала. Төр баярлаа.